үүснэ. Тэрийг бүглэхгүй явах юм бол ахиж өвчлөлттэй болох магадлал тун өндөр байдаг болохоор тэрийг нь бүгэлдэг энтэй тусгай бодисыг би ламп гэж ойлгож байна. Манай багийнхан маш олон мэдээлэл цуглуулж түүнийг өөрсдийн амьдралаа даалгавчд болгосон. Бид нар мэдээлэлээ цуглуулж боловсруулахдаа асуулга анхаар, ярилцлага сурвалжлаг биеэр хийж турших, ажиглангаа тэмдэглэх гэсэн аргуудыг хэрэглэсэн. Шүдээ зүугаагүйгээс болоод шүд зорох ба буул өрөвсөж өвчлөдөг байна. Хэрвээ та бүхэн шүдээ өмчлүүлэхгүй удаа явсаар байвал шүд бүлний завсраар чинь даган хурц идээд өрөвсөл явагдаж улайлт, хавдалт, өвдөлт үүсдэг. Энэ үед эмчийн зааврын дагуу эмийн болон мэсэслийн эмчилгээ хийлгээрэй. Би бяцхан эмчнэр багийн гишүүнгээ үртэх байна. Бүлний өрөвсөл нь амны хөндийн эрүүл ахуйг сайн сахиагүйтэй холбоотой үүсдэг байна. Иймээс хүмүүс шүдээ угаахад бүлнээс нь цус гарч өвдөлт өгч эхэлдэг. Би бяцхан эмчнэр багийн БОО-ын төгөл байна. Шүдний цолн дараах зүйлүүдээс хамааралтай. Шүдийг удаан хугацаагаар ариутгалын болон төрөл бүрийн хүчтэй ус мөлөөр залгах нь шүд зорлох нэг нөхцөлийг бүрдүүлдэг. Хоолтын буруу дэглэм чихрийг илүү ихээр идэх нь палинг сэргэжүүлж, наалдамхай байдал нь нэн үлдэх татын нөхцөл болж өгдөг. Надад л ингэж услаарч. Бацаараа гараад ирнэ үү? Энэ бол тамидын усмал. Тамидын усмал нь буйлын өрөвсөл ба улайлт, хавдалт, өвдөлтийг намдаадаг. Тамидын усмалыг хэрэглэхдээ 5-10 мг-аар залхахаас болгоомжлон 30-60 секунд өдөрт 3-4 удаа усмал өнгө алдтал залхах ёстой. Энэ бол манай багийн бүтээлч ажил. Бид нэр бүтээлч ажлын хавцандаа аялал хийх явцдаа хэн нь асуулт асуух вэ? Хэн нь эмчээ хариултыг бичгөх вэ? Хэн нь зураг авах бичлэг хийх вэ? Хэмээн ярилцсан бэлтгэсэн бэлтгэн хийсэн. Бид нар мөн эмчээс асуух асуултаа хариултдээ цаасан дээр тусгайлан бичсэн. Бид нар нэгэн чухал мэдээлэл том ном болгоом хийсэн. Бид нар том номонда амжилт чадвар сулцах үйл ажиллагааны цагаар ямар аргууд хэрэгжилсэн, хэрхэн сулцсан талаар товч тодорхой бичсэн. Бид нар энэ үйл ажиллагааны цагаар том ном бүтээж суллаа, зурж бичиж суллаа. Бид нар энэ том ном бүтээж сулсандаа маш их баяртай байгаа. Мэдээлэлч багийнхныгаа өрье. Манай баг маш олон мэдээллийг цуглуулж боловсруулан өдөр чухал гэснийг нь өдөр тутмынхаа амьдралд твшүүлсэн. Үүнээс Нэмбэг, жүрс гэх мэт эсгэлэн жимснүүд нь буйлын сууц болон холбоо чийдүүдэд бэхжүүлж өгдөг. Яргаа загс нь витамин Д агуулгадаг, витамин Д нь шүдийг бэхжүүлж өгдөг. Ус нь шүлсийг бий болгодог, шүлс нь 95% уснаас бүрддэг. Мөн шингэн саахгүй шүлс өтгөрөхгүй чүдний палан гэмтдэг. Гүдэлтгэн
дүржин айл хэсгэлэн жимсэнд ордог, мөн коллеген ялгуултыг дэмжиж, үйлний эрүүл мэндэс анхаарал тавьдаг. Сүүг өдөр тутамдаа хэрэгснээр ясны сэрэгчлээ сэргилдэг. Энэ ой ямар зураастай байна? Түгэл ямар найрлэгтэй юм бол? За түгэл дүр. Хазуростон. Хэмэн айлэг амгаасын байдаг бүгөөд шүүц айлэг үүчхээд оо. За тэмээ. Түгэл энэ ой ямар зураастай байна вэ? Ямар найрлэгтэй юм бол? За бацарг. Зигэр жоростон сүүч аруудах бацаргийн ими найрлэгтэй ба сүүч аруудах оо. За дэмээ. Түгүүл энэ оон ямар зураастай байд? Ямар найрлэгтэй юм бол? За тэмүүлө. Зан зураастай тэнгэр тэнгэрдэй оон. Хэлийн нәрсэгэ, хэлтэй. Хэмийн нәрсэгэг илүү дамгаасын байдаг. Хэмий. Түүл энэ ад ямар зураастай байна? Ямар нәрлэг орсын бол? За, зоэр. Энэ ом өнгэлэн ба байгалын гарагдай шүрдэн мас сайн нөлөөдэй. Хэмээ, энэ дог бид өдөр тутмийхан амьдралд хэрэглэж хэвшиж болно. Би мэдээлэгч багийн урангуй байна. Энэ сайдсны үсний ямар байна? Сайдсны үсний суудаа хэрэглэж. Тэгвэл яагаад юм болсон юм бол? Энэ сайдсны үсний ямар байна? Тэгвэл бүгдээрээ сайдыг 2-3 сар хэрэглээд сольжох хэрэгтэй. Манай багийн бас нэгэн чухал үндэл бол сойсны ангилал юм аа. Энэ бол ниран хүүхдийн сойс. Энэ нь 6-8 настай хүүхдийн сойс. Энэ нь 6-12 настай хүүхдийн сойс буюу бидний насны тохиромжтой учраас энэ сойсыг хэрэглэх нь зөвөө. Энэ нь том хүмүүс зориулсан сойс. Шүдний завсар үлдсэн хоолны үлдэгдлийг цэвэрлэдэг тусгай зориултын шүдний утас бий. Хэлийг угаахад зориулагдсан хэлний хусуур байдгаа. Амыг зайлхад зориулсан тусгай ам зайлагч бодис бас байдаг байна. Бид олон давуу талуудтай болсон. Манай ангийнхан үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлж ярьж сурсан. Манай багийнхан зөвлөмж хийсэн энэ зөвлөмжөндөө бид оосоо хэрхэн хэрэглэх талаар хэлсэн байгаа. Тэгээд бид аавынхаа зөвлөмжтэйгээр ийм болгож хэлсэн. Энэ зөвлөмжөө бид 5-р ангийнхандаа тайлбарлан таниулж тарааж өгсөн. Манай багийнхнаас асууж тодруулах зүйл байна уу? Үр ингээ. Шүүц зүрхээрээ яагаа шүдний балан гэмтэдэг юм бол? Манай багийн гишүүн марал хариулна. Шүлс өтөрх үед шүдэнд байдаг аминдын шүлсэнд байдаг аминдын алдагдаж шүдний палан гэмтдэг. Өөр асуух зүйл байна уу? Ирүүл шүд багийнхныгаа урья. Саяын багуу та бүхэндээ ямар аргаар мэдээлэлээ зөвлөсөн? Ямар аргаар мэдээлэлээ имгэлцэлсэн бол чухал гэсэн мэдээлэлээ ярьлаа. Одоо манай багийнхан та бүхэндээ шүүлт зориулж энгийн 3 аргын талаар тайлбарлаж өгье. Энэ
Найдаа надад тусла. Би найз манд хэрэгтэй байна. Их цагаал. Энэ бол ургамлын зүс. Ургамлын зүсээр хүүхдүүд бид нараа амаа зайлуул нэн тохиромжтой юм. Ургамлын зүсээр амаа зайлах нь шүдний өвчнөөс үржсэн зэрэг буйлын үржлээс хамгаалах тохиолдолтой сайн нөлөөт юм аа. Хүүхдүүд бид нэ даалгавраа ээж байхдаа хичээл даалгавраа ээж байхдаа нам уншиж байхдаа компьютер зурц үзэж байхдаа ч ургамлын зүсээр амаа зайлуул нэн тохиромжтой. Эцэг эхчүүд маш залхуурахгүй бол машин жолоодж явахдаа сэнийс тул уншиж явахдаа ч зайлуул тохиромжтой. Та үүний үр дүнгийн мэдхийн тулд 1 хоног 7 хоног 1 сар үүнийг зайлж байж үр дүнгийн мэдэх болно. Баг зэргийн усан нэмэгний хүчил 3 тул тусаагаад амаа залбирт буйлын өвчлөөс үржлийн сэргийл шүд цавилгаас гадна шүдий бэхжүүлж хоолойны өвчин амдаадаг аж төстэй юм. Хүнсний сод болон жамд давсны усамлаар амаа зудал буйлын өвчлөөс сэргийлж шүдний паланг хамгаалахаас гадна хоолойны өвчнөөс сэргийлнэ. Яагаад энэ юу вэ? Тэгвэл найзуудаа хүний нүдэнд ил харагдах хэсэг нь юу гэдгийг бол? Тэгвэл энэ хэсэг нь юу гэдгийг болоо? Буйлын доторх хүний нүдэнд харагдгүй энэ хэсэг нь юу? Доторх хэсэг нь юу гэдгийг бол? Тэгвэл найзуудаа хоолыг зажилж бултаж өгдөг энэ цагаан зүйл нь юу гэдгийг болоо? Паалын доторх зөөлөн шаг хэсэг нь юу гэдгийг бол? Тугалмай доторх хөтөн халууныг дамжуулж, тархилуу дамжуулж өгдөг хин хэсэг нь юу гэдгийг бол? Тийм ээ. Хэрвээ найзуудаа паалан болон улмаар тугалмай зөөлт рүү цоорхоо нэвтрэх юм бол хурдан дайруу эмчдэр очиж үзүүлээрэй. Манай багийнхнаас асууж тодруулах зүйл байна уу? Юм уу? Манай багийнхны суралцах эрхийн одод шүдний гол сайхны эхтэн гэсэн үүнийг хэлжүүлээч. Манай багийн гишүүн өлтийн өдрөөр тарилаа. Мэдээж хүнийг яарч инээхэд шүдэн цоорч хараалж амнаас нэвгүй унар гарвал тааламжгүй санагдана. Тиймээс эрүүл цагаан сайхан шүдэн хүний гол сайхны нэгэн илэрэл юм. Өөр асуух зүйл байна уу? Утсан дэвэл. Манай багийнхаас сурсан хэл ямцад давхаршаад урамдаг гэсэн. Яагаад гэдэг юм бол хүний дэлгэр хүлээч. Манай багийн гишүүн гэзэнсэн байна. Яагаад давхар шүд ургадаг вэ гэхээр сүүн шүдний унах хугацаа өнгөрчгөөд байхад сүүн шүд унахгүй ясан шүдний ургах хугацаа эхэлж араас нь ясан шүд сүүн шүдийг түлхэх нь давхар шүд ургадаг байна. Энэ бол манай бүтээж ажлын явц. Бид бүтээж ажлын явцанда өөрсдийн олсон мэдээлэл өөрсдийн юу гэж чаддаг болсноо хэлээ. Мэдээлэлээ бид та бүхэндээ илрүүлэхдээ их баяртай байгаа. Бид шүд угаах зааврыг 5-р ангийн ахишнартаа зааж өгсөө. Тэд ч одоо 5-р ангийн ах ихч буюу аав ээж нартаа заагаад манай гэр бүл бүгдээрээ шүдээ зүү гаж чаддаг болсон. Сэнөө чүгтөөд багийнхныгаа өрье.
Манай багийнхан бусад багуудыг суралцлаар тэгээд суралцсан байгаа. Түүний мэдээллийг одоо та бүхэндээ түгээе. Амны хүндийн шүд шүлсний булчирхай хэр химэх гурван эрхтнээс бүрддэг бөгөөд амны хүндийн хоол боловсруулах эрхтэн систем болон дээд доод уруул хажуу талаараа хазар дээд талаараа тагнай доод талаараа хилээр хүрээлэгдэн цас залгууртай харьцдаг эрхтэн юм. Хил нь ямар үүрэгтэй вэ гэвэл хил нь хүний дотрын эрхтний тайлбарлаж өгдөг бөгөөд амтыг ялган мэдэрдэг. Манай багийнхан эрүүл шүд багийг сурвалж явахад шүд цорол тэр даруй нэмжлэхгүй л аюултай. Ямар аюултай вэ гэвэл шүд цорсоо мэдрэлийн сүслөө хурж бусад шүдэндээ халдварлах аюултай гэдэг мэдээллийг онцолж байна. Би сониуч хүүхдүүд багийн эмүүжин байна. Бид шүдний судлаачд багийн шүдэд зөв угааж байх ёстой. Хэрэг буруу угаахан бол шүдний паалан гинтэх, буйл өрөвсөх зэрэг эрсдэлтэй гэдэг мэдээллийг чухалчилж байна. Манай багийнхан мэдээлэгч багийн оксистийн 3:1 түрхэх ёстой болон ногоон зураас бүхий танаас тэмдэгтэй 100% ургамлын галтай бөгөөд шүдийг бэхжүүлж амны эвгүүнийг арилгадаг. Харин цэнхэр зураас бүхий танаас тэмдэгтэй он холимог арилгатай бөгөөд шүдийг сариулж сэнгэнсэн үнрийг бий болгодог. Харин хар зураас бүхий танаас тэмдэгтэй он 100% химийн галтай бөгөөд шүдийг цариулдаг. Харин улаан зураас бүхий танаас тэмдэгтэй он холимог арилгатайч химийн гал нь бага бөгөөд амны эвгүй үнрийг арилгадаг. Би сануулж өгдөг багийн нарын эрдэн байна. Энэ бол бүлний зураг. Бүлний хад өрөөстэйгүй гэхээр бүл нь буруу угаалт болон өөр тохироогүй сайд хатуу зүйл яснаас болдог юм байна шүү. Тийм учраас зориултын ам зайлах бодис болон эрүүлшүүд багийн зөвлөснөр ургамлын тос нэмэгний хүчээр хүнсний соодор амаа зайлах нь бүлэн тохиромжтой юм байна шүү. Би сониуч хүүхдүүд багийн бэ мөхчөр байна. Бид мэдээлэгч багийг судалж явах хэвцэд нэгэн сонирхолтой мэдээлэл байсан. Дэлгэр жаргалаа хүнийг дэлгэрүүлээч. Манай багийн бас нэгэн чухал мэдээлэл бол манай монголчуудын шүд яагаад тийм гой цагаан байсан бэ гэхээр манай монголчууд өдөр тутмынхаа амьдрал сүү цагаан эдээ болон хатуу жигнүүгөө харуулж үлгэж явдаг байсан. Жишээлбэл морь балаа үлгэж хоол балаа харуулж явж байгаадаа ч хувь цунраа ойж байгаадаа ч гэсэн хатуу жигнүүгөө харуулж үлгэж явдаг байсан. Иймээс найзуудаа жигнийг багаар хэрэглэж харин сайн монгол хатуу харуулаа үргэлж Өнөөдөр найзуудаа бүгдээрээ шүдэ харьлыг гэсэн дуулсан шүү дээ. Үнийгээ дуулсанаар хулах уу? За. Өгсөө цайгаа усны дараа үдэш хамбарч унтын өмөн эндрэл тустай шүдэ угаая эхэн дайхя үнийг хэвшүүлээ багийн бүтээл засгийн хавцаа. Бид нар бүтээл засгийн хавцанда
Бүтээлчилгээ хавцсандаа өөрийнхөө бостой багуудаас олсон мэдээллээ бүтээлчилгээ хавцсандаа хийсэн. Өөрийнхөө сарин сэтгүүлээс олсон мэдээлэл хүртэл бүтээлчилгээ хавцсандаа хийсэн. Би танаас нэгэн хуудас тарааж өгсөн байгаа. Түүнээр амжилт чадвар сурсан үйл ажиллагааны цагаараа юуг сурсан талаараа асуултын дагуу эргэцүүлэн бичээрэй. Багийн ширээн дээр энэ үйл ажиллагааг орхоос өмнө хэрэгжилж байсан ОЦЭЦ болон энэ үйл ажиллагааг орсноос хэрэгжилж байгаа ОЦЭЦ-нууд тавигдсан байгаа. Ангийн багшигаа авъя. Багш маш их баярлалаа. Багш ч гэсэн та нартайгаа хамт та одоо маш олон зүйлийг сурч
бас мэдэж авсан. За айлын шатанд нь ямар арга хэрэглэх үү, мэдээлсэн цолуулсан мэдээлэл хэрхэн яаж боловсруулах үү, ямар чухал мэдээлэл байсан бэ гэдгийг одоо ингэж тайлбарласандаа бол маш их одоо таатай байна. Та нөхдөд багш нь баярлж байна. За ингээд миний хүүхдүүдийн эрүүл сайхан биед нь сарвуул ухаан оршиж эрдэм мэдлэг нь дэлгэрэх болтугай гэж багш нь өрөөж байна.